Улаанбаатар хотын газрын хөрсний 72% нь нянгийн бохирдолтой гэсэн судалгаа байна. Иймээс хөрсний бохирдлыг бууруулахад хог хаягдал дахин боловсруулах, үйлдвэрүүдийг боловсруулах, хог хаягдлын менежментийг сайжруулах шаардлагатай гэдгийг хэлж байгаа юм а. Нийслэлийн хүн амын төвлөрөл нэмэгдхийн хэрээр хөрсний бохирдлын гамшийн хэмжээнд хүрч байна. Ялангуяа ил задгай асгасан хог хаягдал нь байгаль орчинд сөрөг нөлөөллийг үзүүлж, гол мөрөн хатас чиргэх ихээхэн эрсдлийг бий болгодог. Энэ бүхний шийдвэрлэхэд зөвхөн хог очиж, овоолоод байх биш, боловсруулах үйлдвэрүүдийг барих замаар шийдвэрлэх шаардлага бий. Гэвч манай улсад өнөөдрийн байдлаар аюултай хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэр байхгүй байна. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын туршлагаас харахад хог хаягдлаа ангилан дахин боловсруулж, эдийн засгийн хувьд үр өгөөжтэй байдлаар ашигладаг байна. Өөрөөр хэлбэл хогийг хог биш, эдийн засгийн гол хөшүүрэг болгож чадсан туршлага өргөн байгаа юм а. Тэгэхээр олон улсын түвшинд бол одоо ерөөсөө хог хаягдлыг эдийн засгийн эрэлтэнд оруулах чиглэл рүү орсон. Тэр нөхөн болон баг мэдчихэж байгаа. Тэгэхээр ямар чиглэл рүү орж ийм гэхээр энэ эдийн засгийн эргэлтэнд оруулахад Улаанбаатар хотод асуудал байдаг. Тэр нь юу гэхээр бид нэр хог хаягдлыг нэгдүгээр нэгцэн төвлөрсөн цэгтэрээс хайц сураг. Ялгаж хайц сураг. Тэгээд дээр нь бид нөгөө хит их тархай сууршсан учраас тээвэрлэлт юм асуудалтай гэдэг юм. Хог хаягдлыг магадгүй 2-3 хоног ингээд тээвэрлэхгүй байх юм бол тухайн зүйл маань бусад хүнсний хог хаягдлаа нийлцэн тохиолдол нөгөө эргээд органик бүтээгдэхүүн маань ялцралт ороод бусад бүтээгдэхүүнийг дахиж эдийн засгийн эргэлтэнд оруулж ашиглахад одоо боломжгүй болох тийм нөхцөл байдлууд үүсээд байдаг. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх гол зүйл нь юу вэ гэхээр гадны улс орнууд бол ер нь иргэдийн ухамсарт эхлээд хог хаягдлыг ялгаж хаях хэрэгтэй юм байна. Энэ нь иргэд биднэрт эдийн засгийн үр ашигтай байдаг юм гэдгийг ойлгуулсан байна. Өнөөдөр нийслэл хотын газрын хөрсний 70% нь нэнгийн бохирдолтой, агарын бохирдлын 30% нь хогноос үүдэлтэй гэсэн судалгаа гарчээ. Тодруулбал орон суусанд амьдарч байгаа нэг иргэн өдөрт 235 грамм хог, гэр хороолд амьдарч байгаа нэг иргэн 956 грамм хог хаягдал гаргадаг гэсэн тооцоо байна. Жишээлбэл манад одоо тулгамдж байгаа ер нь манахан гадралтгал ахалтаа автомашины хог хаягдал гэдэг. Ягаад гэвэл биднэрт амдаа хоёрдогч их усүрээс худалдаж аваад ашигласан машины худалдаж аваад хэрэглээд эцсийн үртэл хэрэглээд хайдаг усны тоонд орчихно. Тэгэхээр энийг шийдвэрлэхийн тулд гадны улс орнууд Монгол жишээлбэл автомашиныг дахин боловсруулаад үр ашигтай үе судалгаа хийж үзсэн гэдэг. Ялангуяа солонгосчууд маш их судалгаа хийсэн. Тэгээд тэр биднэрт нэг л шийдэл байгаа нь юу гэхээр экспортод гарах, үйлдвэрлэгч орнолоо экспортод гарах. Тэр маань эргээд эдийн засгийн хувьд хэр үр ашигтай гэдэг бас нэг асуудал. Нийслэлийн хэмжээнд жилдээ 290-аас 340 мянган тон хог хоригдлогдож, эдгээрийн ихэнхийг нь хогийн цэг тасгаж байна. Иймээс ил задгай бохирдлоос үүдэлтэй байгаль орчны доройтлыг бууруулах, эдгээрийг боловсруулах ямар гарц байгааг хэрэгжүүлж, Монголын залуучуудын холбооноос хогноос чөлөөлөлийг хилцүүлэхийг өнөөдөр зохион байгууллаа. Монголын залуучуудын холбооноос зарласан хогноос чөлөөлөл яйны хүрээнд явуулсан тус хилэлцүүлэгт Эрдэнэсийн судлаачид төрийн болон төрийн бас байгууллагын төлөөллөлд оролцож, санал бодлоо солилцсон байна. ТВС мэдээ ганц зэрэг Ураас мэдээллээ.